Сонгоны дүүргийн 18 дугаар бараны нотлог дэвсгэрт 12 дугаар сургуулийн баланс бүртгэлтэй 23,835,000 төгрөгийн өмнөхийг агуулгын байдлыг ахтлаж нийслэлийн өмчийн бүртгэлээс хасахыг нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын зорилгоч бас Батболдод зөвшөөрсгөө гэсэн тогтоолын төсөл. Тогтоолын төсөлт бол одоо зорилттой асуулт хэрэгжсэн. За дэмжлээ. Энэ төрлийн хүмүүс төрүүлсэн оролцоо оруулж байна. За бид нар бол тэр үрцэнэсээр зэргийн дагуу шинжлэх болцсон дагуу эргэд аж ахуйн нэг бас дэвшсэн материалыг дөрвөн хурлын төрүүлчдийн хурлаар тогтоолыг үнэлсэн. Сайн уу? Төрүүлчдийн хийсэн шинжлэх ухааны эрүүл мэнд боловсрол, үйл зүй, соёл урлаг, тэрээр хөдөлтөй үйлчлэгээ, аж үйлдвэр, барилгын салбарт олон жил санаачлаг үйлдэлтэй ажиллаж байгаа хавсартад дурдсан зарим хүмүүсийн бүрийн цол хүртээ одон медалаар шагнуулаад тодорхойлж Монгол Улсын ерөнхийлөгчөд уламжлалаа. За доктор юмсгэлт. За баярлалаа. Багц байгуулах бас манай хоол бичгээр хэлсэн шил үүсгэнө. Задлан хаанаас гарах юм бэ? Тухайн бүсээ өөрийнх нь хэсэг дараа дэмдсэн байна. Сургууль өөрөө хүрсэн байна. Тэгээд төсөв хүмүүсийн хаанаас гарах нь бол энэ дээр төсөв ингээд 12 сар тийм 11 сард орж ирээд ажиллаа өргөжлүүлгээд яваад гэж болохгүй байх гэж үзэн. Ягаад гэвэл над дээр ийм асуудал байгаад би одоо цаг хугацаанд болохгүй байна гэж нөгөөдөр зүтгүүлээд явуулаа дуусгацсан баггүй. Өөрчлөлт хийжсэн надад наач юм болохгүй одоо гээд тэр энэ тамгын газрын хүн ч тэр одоо зохион байгуулж байгаа хэрэгцээ ажлын алба байх юм уу гэдэг тэр байгууллагууд нь тогтоолыг зөрчсөн болов уу гэж би зүгээр хатаал авч байна. Хацаага шалгуулчих юм уу? Яг одоо энэ нөгөө бас улс төрийн нөхцөл байдал байдлаар дэмжих бол ер нь энэ шалгах хэрэгтэй гэж би бодож байна. 2017 оны төсөв нэмэлт өөрчлөлт оруулах тухай 14-13 дугаар тогтоолын тус тус үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөчдийн хуулийг тэргүүлэгчтэйс тогтоох нь нэг нийслэлийн орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2017 онд хэрэгжүүлэх хөрөнгө оруулалт, хөтөлбөр, төсөл арга хэмжээний жагсаалтад хавсартад дурдсан өөрчлөлтийг оруулсан. Хоёр бүрэн оролтын төсөл арга хэмжээг холбогдох үйлчлэн нийцүүлэн зохион байгуулахыг нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Исгодуулдад дараах асуувал. Гурав дээр тогтоол гарсантай холбогдуулан нийслэлийн иргэдийн төлөөчдийн уралдаан хэрэгжүүлчдийн 2017 оны 6-р сарын 0-ны өдрийн 93, 2017 оны 10-р сарын 20-ны өдрийн 131-р тогтоол тус тус хүчингү болсон тооцоогоор гисэн ийм тогтоол байна.